За энэ бичлэг эхэлж байна. За тэгээд энэ бичлэгээр Left Plants vs Brain Rot гэх шинэ гарсан тоглоомыг тоглоно. За тэгээд миний энэ гоё хувцсыг аваарай те. Аймар хямдхан зарж байгаа шүү те. Зарж байгаа, за бараг л зарж байгаа юм да те. За тэгээд миний ер нь бол guard, за garden юм да. Бас garden гэж тэмдэглэсэн юм чи garden л гин. За миний garden бол сте давгүй давгүй ч ихтэй нэг муу муу. Rebirth хийгээд хамгийн алдсан. Энэ бол admin abuse энэ бүр аймар юм биш бүр. Битүү юмар цацдаг юм билээ шүү дээ. За тэгээ өнөөдөр хэдүүлээ яах вэ гэхээр Fuse нэ тийм fuse machine дээр баахан одоо надад байгаа энэ хамгийн дээд талынхаа юмнуудыг бүгдийг нь fuse гэсэн үг. Тэгээд энэ эдрийг аваад. За аваад дуусчихлаа. За одоо хэдүүлээ эхний юу нь бол кактус. За кактусаа тариадахъя. За болж байна, болох байна. За кактус болсон. За кактус аваад за ийшээгээ хийнэ. За тэмүүтээ дараачих нь энэ юу лээ? Нубини бананы гинэ. За олсон. Одоо байхгүйс. <coughs> За. Энэ чинь бараг 2 2-ыг олдог бол 2 секунд 2 доллар болоо. Тэгдэг байхаа. За нэг юм гинэ. Одоо хэдүүлээ нэг хүлээгээд тэгээд болохоор нь тэгээд олзъя. За fusing хийж байна, fuse болж байна, fuse болж байна. За ямар дүр зурагтай гарч ирэх харъя л та бас те. Нубини кактусины гинэ. Аа зүгээр ийм оо секунд 25. За ер нь бол ингээ fuse их аймар ашигтай. Бараг 2 долларын имийг өөр plant холиод 25 доллар болж байна. Энэ ер нь бол ашигтай шүү дээ. За тэгээ дараачийнх нь юм үлээ? Pumpkin биш sunflower үлээ. За дараачих нь хараа тий. А strawberry юм байна. Okay, strawberry. Надад strawberry байгаа болов уу? Strawberry байгаа болов уу? Байхгүй маань. Тэгэхээр тарин за болсон strawberry. За энэ юу хэрэгтэй? Юу юм бэ? Орангутины анан за мэдэхгүй анана банана юм юм бэ? За надад байгаа хаа. Байхгүй ч юм. Биш ээ. Оранг а байна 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 байна. За орангутины тавьсан ма. За дахиад окей минут. Нэг минут бол гайгүй гайгүй. За тэгээд болохоор нь болцсон. За болсон fusing хийгдэж байна. Орангутины strawberry юм шүү. Брин ч юм. За юу вэ? Аа шат гацаа харагдахгүй байна. Секундэд 105 болдог. Оо nice. Гэхдээ би нэг харахаа мартчихсан. Нэг орангутин хэдийг олдог гэсэн. Тэрийг харахаа мартчихсан. За тэгээ энэ хоёр мартчих гайгүй маань. Давгүй. Ийм хоёр юм гарлаа эхний хоёроос ер нь бол а дараа нь юу лээ? А pumpkin, pumpkin. Одоо pumpkin байгаа хаа тэ. Байгаа. Эй байна шүү дээ. Нэг pumpkin байна. Тэгээ нэг pumpkin зөлөөсөнд явуулсан. Ма. За тэмүүтээ свинино бом за мэдэхгүй свинино но но за мэдэхгүй юу юм бэ надаа. Свин <coughs> ёо. За надад аймар том байгаа ш бүр аймар гостой бүр 139 кг байна. За ийм жижиг байгаа маань 13 болд юм секунд. Өмнөх нь ингээ хараагүй маань. Секунд 13 болоод тэгээд fuse хийсний дараа хэдийг болох нь үзье л да тий. За 2 минут. За энийг бол хүлээч дөө. Эхний хоёр нь бол угаасаа юм байсан. За тэгээд минут нь болохоор олзъя. Окей, за fuse хийгдэж байна. Дотогшоо орсон. Нийлүүлээ гарч ирсэн. Свинийн свин за мэдэхгүй нэр нь хэлж чадахгүй юм. What? Oh my god. Секундэд 13 болдсон юмыг гаргаж ирсэн 570 болгочихлоо. Пүү энэ аймар ашигтай юм шиг guys. Тэр 5000-аар нэг pumpkin аваад тэгэл зүгээр нэг ганц 13 секунд 13-ыг олдохыг хийгээл тэгэл ер нь бол зүгээр юу та ямар аймар юм бэ. За дараачих нь юу лээ? Дараачих нь sunflower. Надад бол байгаа зөндөө байгаа sunflower бол зөндөө байгаа шүү дээ. Бр бр пата пим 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 бр э шүү дээ. За энийг хийсэн. <coughs> За. Энэ хэдийг болдог лээ. Яг мартчих. За секунд 12-ыг болд юм байна. Нэг секундэд 12 доллар юм уу? За энийг юу гэж юм бэ? Шекел гэхгүй байх тий. <coughs> За энэ тоглоом мэт сүүлд бол аймар алдартай болж байгаа. Тэгээд update нь бас өнөөрөө чи ийм бичлэг хийж байгаа юм мэдэхгүй. Тэгээ ямар ч тач update нь бол гарна. За бүр бүр sunflower ямар юм гинэ? А энийг би хийчихсэн хийж байна. Сайн харлаа, сайн саналаа. Хүү. Гэтэ энэс муу юм биш арай арай. Нөгөөт нь гэсэн чинь 200 гэсэн, нөгөөт нь 500 гэсэн. Энийг бол байнга хийж исэн юм а турч үзээ. Fuse шууд rebirth хийчихээд шууд fuse нь яаж юм бол гэж одоо үзсэн чинь харин тийм л байсан. За, Seed shop-н дээр юм байхгүй. Дараачих нь Dragon Fruit. Окей. Надад Dragon Fruit байгаа. Аз болж эхэлж яаш бас надад байдаг. За, дараа тэгээд юу юм бэ? Bananita Dolphinita юм шиг үү шүү дээ. За, банана. Нэг байна. Ихтэй gold гэж энэ юу нь ордог юм болов энэ? Mutation ордог юм болов уу? За, мэдэхгүй яадаг gold хийсэн. Өө нэг мартах юм аа секунд идэг болдог юм. Лээ лээ. Фейс дарагдаач. Ясаа баян аваад за өнгөрсөн. За, тэгээд энэ фейс дуусахыг хүлээгээд тэгээд болох нь болсон. Окей, за болсон шүү guys. Болсон. Оо би шууд юуг нь хараагүй гаргачих. Үү, 750 бас болж юм. Гэхдээ эдэг болдог байсан мэдэхгүй. Dragon Fruit-ина болсон мэдэхгүй. Dolphinita юм шиг. Энэ бол нэ тэн дунд юм. За, дараачих нь eggplant. Окей, eggplant. Энэ бол fuse их аймар ашигтай юм билээ шүү guys. Тэгээд аймар их мөнгө олно те. Нэг За чи юу болж байлаа? Юу ярьчлаа вэ? За, энэ бүр баллоны юуг нь авсан шүү. Бүр баллоны ямар юм билээ. За, тэг холино. Холино. За, болсон маань eggplant бүр бол бүр за мэдэхгүй бүр би ямар гэнэ. Аа яда байгаас байгаа. Нэг би хэзээ fuse хийсэн мэдэхгүй. Гэхдээ ямар ч байгаа. Тэгээ eggplant энэ хэдийг болд 1100 болдог 1200. Пүү аймар ой. Арай дээр нь гараад ирлээ. За, тэгээд seed shop-н дээр хэрэгтэй юм байхгүй. За, дараачих нь watermelon юм шиг үү те. Дараачих нь бол watermelon юм байна. За, watermelon хийчихье. Нохоо мохоо за юу болоод байгаа юм бэ? За, bombardiro crocodilo. Дило ч юм уу, дино ч юм. За, мэдэхгүй. Яа, нийлж чадахгүй юм бүр. Нөгөө хэцүү дуудагтай юм байна. Ямар юм яасан юм. Тэр нэг хоёр юмны холимог байж тэг. Тэгээ зүгээр нэг банана dolphin хоёрын холимог ч шиг тий. Энэс аяга сонин. За, 217 болдог. Үү, энэс их болд юм шүү дээ. Хийг олдог л даа угаасаа. За, 217 хэд болох нь үзье. Энэ нь бараг аймар болох байх. 217 хэд болох вэ? Окей, фис гарч ирсэн. Bombardilo, Watermelon, за мэдээ. Оо, зүр голынх нь watermelon болгоч тийм ээ. Оо, 2500 217 2500 болгоч. Энэ бүр аймар шүү бүр. Я фис ч юм уу нэр аймар ашигтай юм байна. Эдгээр нь хэдийг олд юм бэ? Энэ нь одоо 1000 хэдэн зог болт юм шүү. 900-аас 1000 хэдэн зог болт юм байна. Энэ чинь бүр 2000-ыг олд юм биш. Аймар бай бүр. Тэгээ нэг олигтой сайн биш ээ. Тэгээд явтай хичээгээл явж байгаа юм шиг. Энэ нэгтээ бүр аймар шүү бүр. Одоо сүүлээ дээшлээд ирэхээр бүр алах юм байна л да бүр. Дараа чам хаана? Grape. Окей, grape. Надад grape байгаа те. Нэг байгаа хаа. Grape plant. Окей, за нэг grape байна. За. Яа, grape ингэж харагддаг. Би харааг утсан. You can twist. Аа, энэ plant fuse хийж болдгоо юм. Grape fuse ёо. Fuse хийж болохгүй юм шиг байсан. За, grape-ийг бол одоо болохгүй юм чи угаасаа ани. Дараачих нь юу вэ? Coco tank. Аа, Coco tank. Coco tank ч дэжүүд юм биш тий. 5 саяар авдаг тий. Энэ одоо таажиг харт Coco tank, Coco tank. За. Place хийсэн. Giraffa Celeste. За, энийг авах хэрэгтэй. Celeste, Celeste. Жирая гэж хийчихгүй юу. За, 9 кг гарч ирсэн. 437 болдог. Өө, энэ бүр аймар олд юм шүү дээ. Аймар чийтэй аймар л юм да баг. За. За, болж байна дээшээ сорогдож орж байна. Одоо буц шахагдаж гарч ирнэ. Коко танко жирафанто гэнэ. За. Оо, зүгээр нэг хоёр оо 7500 пүүх. За, энэ харж байгаас аймар ашигтай байхгүй зүгээр 400 секунд 400 болдог юм секунд 7000-ыг олж пүүх. Чи бараг нөгөө нэг secret maker-т тэгж болоод идэх үү зарим нь. За, мэдэхгүй. За, дараачих нь. Carnivorous гэнэ. За, энийг хэлээ. Надад байгаа тий. За, байгаа. Одоо хоёр байгаа хаа. Ай, тэ хоёр байна. Яа, гоё юм, хамгийн гоё юмных нэгийг өглөө шүү. Энийг маань үнэлээ та нар лайк болон subscribe дараарай. За, тэгээ тралалеро тралалаг болох юм байна. Болох юм байна гэнэ. Хийх юм байна. Яа, миний хайран энэ хамгийн үнэтэй юм чи шүү дээ. Одоо тэгээд хоёроос нэг нь та нар бичлэгэнд зориулаа тий. Хэрэггүй гай хүрчлээ шүү. 611 болдог. За, энэ бол бүр алах ах уу. За, fuse хийсэн. 5 метр. За, энийг болохоор нь тэгээд харъя да. Яа, за болсон, энэ одоо хэдий өгөх болоо? 14 кг. За, шахаад гаргаад ирсэн. Carnivore гэнэ. Оо, бас давгүй харагдана. За, гоё юм. Оо! 600 секундэд 600 хэдэн доллар болдог ус. Одоо бүр 19 мянган доллар болдог. Пүүх. За, та нараас харж байгаа фьюз бол ийм аймар ашигтай. Юу болоод байна? За, ийм бол ийм аймар ашигтай. За, тэгээд надаа өөр ч байхгүй дээ. Юхт энэ тэр бол бүр сүүлийн үед бол аймар биш дээ. Бүр арай. Годлинууд нь бол арай шүү бас дээ. За, тэгээ seed-эн дээр гоё юм байхгүй. Мистер Каррот дээр нөгөө нэг Лос ямар каррот билээ? Лос тралали юу лээ? Тэрний оронд ороод тэгээд Лос Каррот ямар юм бэлээ тийм болчихдог. За, фьюз бол ийм байна. За, тэгээд ер нь өнөөдрийн бичлэг энэ дуусч байна. За, тэгээд үзсэн хүмүүстээ баярлалаа. За, тэгээд миний хувцсыг аваарай. Тэгээд гарахдаа лайк болон subscribe дараарай. За, тэгээд дараагийн бичлэгээр уулзъя. Түр bye. Баяртай guys.